Монгол улсын баруун хязгаарт орших Улаанбаатар хотоос 1400 км-ийн зайтай Монголын торгон хилийн зааг Алтай аймгийн Алтай сумаас энхүү нэвтрүүлгээ бэлтгэн хүргэж, Алтай сум нь Монгол улсын баруун хязгаарын бүсэд бүгд найрамд хятадар тусдаа хилэн залгаж, өөрийн аймгийн бүгд төгрөг зээ сумуудтай хаяалан оршдог бөгөөд аймгийнхаа төвөөс 365 км-ийн зайтай өөрөөр хэлбэл алсагдсан сум юм. Тус сумын онцлог нь хил хамгаалах хилийн зэргийн 0214-р анги оршдог ба Монгол улсын Баатар Мэргэн бууч Дүгүрийн гойлонгийн нэрэмжтэй Алтай сум маань 2000 гаруй хүн амтаа, тэдгээрийн 52% нь эмэгтэйшүүд эзэлдэг. Үүний 178 нь 1 ба 2 дугаар одонтой ээжүүд. Дээрх та баримтыг харахад хилийг амар амгалан байлгах их үүсэл, өсвөх хүний үүрэг оролцоо их юм аа. Тус сумын эмэгтэйчүүдийн холбоо буюу Хатан Улхан Төрийн бас байгууллагын үйл ажиллагаагаа явуулаад 2 дахь жилийн өгтөж байгаа үлээ. Энэ байгууллага 7 тэргүүлэгт ажилладаг бөгөөд тэргүүнээр нь мянган баярчд бүсгүй ажиллаж, торгон хилийн бүсгүйчүүд маань өдөр бүр эх орноо хамгаалах их үйлсэд тасралтгүй оролцож яваа бахархгүй штэ. Сайн байна уу эх мөндөд үзэгчлээ. Сум орнгийнхаа бүгдэр сэтгэлийн төлөө үнэтэй хэмээр оруулж, олон хүүхэд төрүүлж өссөн 1 ба 2 дугаар орно сайхан хэжүүдийн гадар шуудаг олонтой ээж нөхрөлгийн энэ удаагийн дугаар маань Алтай аймгийн Алтай сумаас эхэлж байна. Ингээд энэ удаагийн сайхан ээжүүдлээ ээж үг хэлнүү хэмээн Алтай аймгийн Алтай сумын засаглалгаар оруулж баярлалын хүчигээ өргөдөлье. Сайн уу? Та бүхэн өдрийг мэндийг хүргэе. За өнөөдөр Ашхабын 200 гаруй өдөртэй ээжийн төлөөлөл болгож манай авдаг хэмээр тоор орнотой хэчүүд мээн өнөөдөр одоо цэнхэр идэгсэн бүрэн өнгөлхөөр хүрсэн ирсэн. За сумын эсэг дараа эдгийн өнөгшийн хурал тасалдаа за түүний тахан газрын нэг өмнөөс та бүдээ эмхтэйшийн байгийн халуун үндийн өнөө хөвшөөрье. Охонтой ээж нөхрөлөх маань залуу салбарын усаар ахын олонхийнхаа бүтээн байгуулалт үйлчлэл сэтгэлийн төлөө залуу салбарын усаар зөвлөж ирсэн эмэгтэйчүүд оролцсон гэдэг. За Монгол улсын аван малчин ашиг хүн жолоонгүй хам зэргийн мөнгө айн яруу малчин ахшийн цэрэн долгор пиадын шинхүү за сумын сайн малчин гээд таван малчин за мөн болсгийн самбарын одоо тэрвүүний одоо ажиллагаа за тэр олон сайхан юм одоо бүтээлч хэмжээнд оролцож байгаа одоо бахан төлөвлөлийн таатай байна. За өнөөдрийн бага хэмжээ байна сум эмчлэгчдийн зөвлөл за айлын эдийн бүтээн төлөөлөгч анхцын байна одоо эвэнслэл сонтон ингээд зохион байгуулж байгаа за нэг ажилтныхаа нэг эмчлэгчдийн хүмүүс халуун мишиг хөшүүлж за энэхүү одоо телевизийн үзэл сумаа нэг одоо өөрсдийнхөө бүтээн ээжүүдтэй ажилтныхаа нэг эмчлэгчдийн хүмүүс ээжүүдийн хүмүүс олон улсын эмчлэгчдийн эрхийн хамгаалалтын халуун мэндийг дахин өргөндөж байна. За Алтай нутгийнхаа бүх сайхан ээжүүдэд энэ өдрийн мэндийг төвшүүлье. 3 сарын 8 буюу олон улсын эмчлэгчдийн эрхийн хамгаалалт өдрийн олонтой ээжүүд амар хэмжээ байна. За Алтай хамтраад сумын засаг дарга тахан газар эмчлэгчдийн төлөөлөгч эмчлэгчүүдийн хатуу ухаан бүлэг маань хамтран зохион байгуулж байгаа. Та бүхэн би бүхний зохион байгуулж байгаа энэ хүндэтгэлийн арга хэмжээ сайхан оролцоорой. За хүндэтгэлийн арга хэмжээ нээсэн гэж бодож байна. Бүгэн зөөлхөн дугаараа уйрааж, бүлийн цагаан сүгэрэн амьдуулж, бүтэн ойртой хонуулж үзээгүйч бурханлаг сайхан ээжүүд үлээ. Сайн байцхан уу эрхэм хүндэт үзэгчтэй. Та бүхэндээ энэ удаагийн олонтой ээж нэвтрүүлэг маань Голтой аймгийн Алтай сумаас хүрч байгаа лээ. Ингээд ийм сайхан буурал ээжүүдтэйгаа уулзан ярилцъя. Сайн байна уу? Та танд энэ мэндийг хүргэе. За, бандийн сарантай агч маань төрийн дээд алтан гадс одонд 5 дугаар 5 жилийн гавшгаач хөлмөрийн хөндөд медалт ийм сайхан буура блэ. За, та маань энэ сайхан ширээнийхээ сайхан буурлуудаа танилцуулаач. За, юуны өмнө олон улсын эмэгтэйчүүдийн Мартин аймгийн мэндийг энэ сайхан ээжүүдтэй дээш дээш нь дэвшүүлэн өргөе.
За тэр мачин цэцгэн ма гэдэг хүн байгаа маа. Тэгээд манай алтас мөдөд сайн малчин, а сайн сүний аврах ийм хүн байгаа маа. 7 хүүхэд төрүүлж өсгсөн одоо 10 хүүхэд төрүүлж өсгсөн ийм ээж гинэ. За хүүхдээ сайн байна уу? Нааша хараарай. За өдөрч олонд өөрийгөө танилцуулаарай. За оо би алтас мөн уугуул өрхөө. Тэр 34 жил өөрийн одоо багтан мал маллаж байгаа. Тэгээд тэтгүртэй гарсан 7 хүүхдэрлж хэсгэсэн. За нэр алдар хин бэлээч? Шагтрын норма. За. За, эхч маань өөрөө танилцуулаарай. Би Тэлгэр сумын Говьт аймгийн Тэлгэр сумын хүүхэн эмнэлгийн газар 30 жил ажилласан. 7 хүүхдтэй 7 хүүхдтэй өсгөж ууж болоод миний 7 хүүхд ачтай тагаад оо гэл хамгаалах цэргийн ангид өгдөг гэдэгөө. Оо юу вэ? Эрүүл хамгаалах газрын эргүүний ажилч юм аа. Би тэмдэглэл шалгасан. Тэгээд одоо жийг. Алдарт эзэн нэг хоёрдугаар утгатай. За, нарын хч минь өөрийгөө танилцуулаарай. За. Хоёугаар тамгийн халуун сумын дотторын 8 жилийн сургуулийн тоогоо хийжсэн. Үүн дээрээд энэ дээрээд бас тоогоо хийж байгаа насраа 34 жил тоогоо хийж байгаа. Тэгээд Хүндэт оонрын Монгол улсын хүндэт оонр хүн сүдэй ажхын тэргүүний ажилтан байна. Хэдэн хүүхэд төрөв? 7 хүүхэд төсгөж өгсөн. Миний хүүхдүүд бүгд төр хаданд ажиллаж байгаа. Нэгэн сая бас өвдөний цэгийн гайны одонгоор сагнуулсан бас. Замныгч өөрийгөө танилцуулаарай үү? Голт аймгийн Цэлсүмэйгөө. Цэрэндогийн анжиг байна. За, 5 хүүхэд төрүүлж өсгсөө. Миний гоё шагналгүй л одоо аймгийн ах уулчлагаанд ажиллаж авраг ажиллаж байсан тийм л. За, аль салбарт хэдэн жил ажилласан бэлээ та? Говьт аймгийн ах уулчлагааны салбарт ажиллаж байсан. За. За, дараагийн хэд таа байна? Сайн байна уу? Сайн сайн байна уу та? Сайн. За. За, чин за юуны өмнө юу яа? Юуны өмнө та хуран цугласан эмгэгтэй чүүд дан баярын мэнд хүргэе, мартын амны баярын мэнд хүргэе. Өг чин дамдынгийн дуламж өгдөг. За, ажилсан газар ч одоо хөгжил нэгдэлд би одоо янз янз ажил хийж ирсэн. Сүүлдээ барилга Говьт аймгийн барилга өксөрлөлтөд хамтаад нэро гэрэл түгээж нормын суу тараадаг тийм л ажилтай байлаа. Тэгээд 92 онд тэтгэвртэй гарсан. За, хэдэн хүүхэд төрүүлсэн юм бэ? За, чинь 7 хүүхэд төрүүлсэн. Төрүүлж өсгсөн. Хоёр нь малчин, хоёр хүргэн ахын малчин байна. Хоёр банд хуваарийн хөдөлмөр эрхэлдэг. За, тэгээд дараагийн хүргэн ах хоёр гэлийн цэрэгт ажиллаж амьдарч байгаа. 12 зээ. Тэгэл бид хэд одоо өнөр өтгөн сайхан амьдарч байна. За, энэ таны төрсө гэж. Тийм, энэ миний төрсө гэж байна, том гэж. Эхч өөрийгөө танилцуулаарай. Та хэдэн хүүхэд төрүүлж өсгсөн бэ? Намайг дунджид гэдэг ээ. За. Яг тэгээд би 4 хүүхэд төрүүлсэн. Одоо нэг нь аймагтаа, нэг нь одоо малчин гэж, нэг нь миний дэргэд. Ингээд одоо тэтгүүртэй гарцхаад ингээд байж байна. За, хөдөөжихэн салбарт ажиллаж байсан тийм ээ? Тийм. За, энэ удаагийн нэвтрүүлэгт маань аж нутгийн жахаалаг сайхан ээжүүд оролцож байгаа үлээ. Ингээд хоёр дахь танилцуулга хоёр дахь ширээн дээр хүрэлцээ ирсэн байна. Сайн байна уу? Та өөрийгөө танилцуулна уу? Үзэгч олондоо. Намайг Сангарагшигийн Баяраа гэдэг ээ. Би Алтан сумдаа Алтан сумынхаа хүн эмэлэгтэй насаараа ажиллаж 37 жил ажиллаж Гаврийнхаа амралтанд амарсан. Би 4 хүүхдийг өсгөж хүмүүжүүлж хүмүүжүүлсэн. Эрүүлэг хамгааллын тэргүүний ажилтнаа цол тэмдэгтэй гавьяатай. За, баярлалаа. За, ээж минь өөрийгөө танилцуулна. За, та яарэ? Би барьж байна. За, намайг Далхавшин Цэрэн Лор гэдэг. Хэдэн хүүхэд төрүүлсэн? А, би 4 хүүхэдтэй хань ижилтэйгээ яваад хэнлээд 25 жил амьдарч байна. Би мал ажихын салбарт 30 жил ажилласан. Гавьяа шагналыг бол би 2016 онд аймгийн аврах болчихсон. За, баярлалаа.
Алагад ээжтэйгээ танилцъя. Сайн байна уу танд энэ өдрийн мэнд хүргэе. Сайн байна уу. За таварыгаа танилцуулаарай. Намайг Дин Алтайс гуул эргээ. Намайг Лобшиг үнцгийн даяа шигдэг. Би одоо улсын байгууллагад 20 жил ажиллаж байгаад өдөө мал аж ахуй дээр гарч 30 жил ажиллаж байна. Энэ аймаг хөвгөд төрүүлж өсгсөн миний 8 хөвгтийн 7 оноотой ажиллаан гэлээ бодоод энэ улс орныхоо өнцөг болон бүрт явж байгаа. Би отгоо хөвтэйгээ уулаа. Одоо мал аж ахуй дээр ажиллаж амжирч байна да хүм. За хөдөлмөрийн хүндэт медаль хэдэн удаа авсан бэ? Гавья шагналхээр одоо аймаг хөвгт гаргасан болохоор эхлийн алдрын 1-2 дугаар зэргийн одонтой намайг үнэлж одоо миний ажил амжилтыг үнэлж хөдөлмөрийн хүндэт медалаар Ласи вара вагос хором. Сайн байна уу юм ээ? Сайн байна уу юм даа. За намайг Сэндэнгийн Цэрмаа гэдэг энэ нутаг төржилсэн бага наснаасаа илүү одоо төрлийн ажлыг хийж 40 жил хөдөлмөрлөн. Би одоо 70 настай 9 хүүхэд төрүүлсэн хүүхдүүд маань их орныхоо өнцөг Улаанбаатар зэрэг минь Алтай зумд ажиллаж амьдарч байна. За юм ээ. Энгэр дээрх тэмдэгээс чинь би Күнсгөтэй ажхуйн тэргүүний ажилтнаас бол тэмдэгтэй. Эхийн одонтой. Аа металлоттай. За. За их чээ танд энэ өдөр мэндийг хүргэж өгч олон дөөргө төлөвлөлээ. Та чамд очих юм бас ирлээ. Би Алтай сумын иргэн Дашгүүгийн чулуун хөвгдөг байна. Манасара нэгдэлд мал намлаж малчин улсын өшөө авраг ардын хурлын дотоотор 2 удаа сонгогдсоо 8 хөвгд төрүүлж өсгөж зарим нь авраг малчин ачлчин зарим нь Одоо суурин газруудаа улсад ажил хийж байгаа. За баярлалаа. За минь өөрийгөө танилцуулаарай. За. Сайн сайн зүгөөд. Наян намын настай. Насараа хоттой үлтгэлээ ингээд 32 жил ажиллаад тэтгүүртэ гарсан одоо тэтгүүртэ байна. Эмээ манд хэдэн хүүхэд төрүүлж өсгсөн бэлээ? Хэдэн хүүхэд төрүүлж өсгсөн? 8 хүүхэд төрүүлж өсгсөн. Дандаа дээд дунд мэрэгжлийн улсууд байгаа. Алтан гад содон. Алтан гад содон. 40-80 жил хүртэл медаль хийвэл юм авсан. Тэгэл ахмад зүтгэлтэн цодргууд зүрм нэвээ. За хэвчэ энэ өдрийн мэнд та өөрийгөө танилцуулнаа. За минь та өөрөө очихна. За. За намайг Цэнжийн шилхэн гэдгээ. Би 6 хүүхэд төрүүлж эсгсэн. Улсад тасралтгүй 36 жил ажиллаад тэтгүүртэй гарсан. Би Говьтай аймгийн улс суугаа ажилтаа ингээд кастчин, нэрө кастчнаар 36 жил ажиллаад тэгээд тэтгүүртэй гарсан. Хэдэн хүүхэд төрүүлсэн? 6 хүүхэд төрүүлж хэсгсөө. За. Ингээд төрөх медалудаас та онцлж хэлж байгаа. Би одоо эхнийг 2 дугаар одонтой. Яг л доо медалудтай. Тий. За, их ч өөрөө сайхан хэлцээ. Намайг алгийн дулмаа гэдэг. Би 5 хүүхэд төрүүлж үсгэсэн. 72 онд өвлийн илгээлтээр хөдөө аж ахуй дээр гарч одоо 45 дахь жилдээ ажиллаж байна. За би тэгэд улс аймаг сумын шагналуудыг авчээсэн. Одоо 2006 онд сайн малчин болсон манайх. Сумын сайн малчин болсон. За тэгээ та бүгдийг бидний ингээд суртачилж ингээд яваад баярлаж та бүхэндээ ажлын амжилт хүсье. Мөн эмэгтэйчүүдийн эмэгтэйчүүдийнхэн баярыг тохиолдуулан сум орныхоо бүх эмэгтэйчүүд болон Монголынхоо бүх нийт эмэгтэйчүүдэд эмэгтэйчүүдийн баярын мэнд хүргэе. Манай телевизийн баг хамт олон аж нутгийнхаа торгон хөлийг манан суугаа ажилсаг сайхан ээжүүд буурлуудтайгаа нэгэн өдрийг өнгөрөөж ээж аавын эрдэнэ мэт сургаалтай хэл зүг хэлэлцсэн тэмцээ наадамтай бүжиг цэнгэлтэй үдшийг зохион байгууллаа. Ээжүүдийн маань дундаас хамгийн их хилцэг сургаалыг 3-р ширээний чулуунхүү шалхаанаар хилж төрүүлэн мөн ээжүүдийн дунд бүжгийн тэмцээн зохиож 1-р байрыг Нандимаа өгч удаах байрны булгамаа өгч маань орж бурхамдаг сайхан ээжүүд баяртай дуудах бүртээ нэгэн үдшийг өнгөрөөлөө. Сайн уу нэгэ дэгтмээ нэгэл
За, одон дээр яш нэвтрүүлэг маань алтаас мас үргэлжилж байгаа. А энд оролцсон сайхан ээжүүд маань 5 өнгийн хадгаар бэлэгдэж 5 ширээ болон суусан байгаа. Ингээд 3 дугаар ширээ маань цагаан өнгийн хадгаар бэлэгдсэн ийм цагаан сарнаатай ширээ байгаа. Ингээд 3 дугаар ширээнийхээ сайхан ээжүүдтэй танилцъя. За, эмээ энэ өдрийн минь хүргэе тань. Би Уртын багийн малчин. Улсын орон малчин бүндүү гэдэг байна. Ламцраа уугтай. Хэлцэнө. Хэдэн хүүхэд төрүүлж эсгэлээ бүнжээ гэж? 5 хүүхэд, 10 хүүхэд төрүүлсэн. 10 хүүхэд төрүүлээ, зарим нь янз янзын ажил хийгээл. Сайн хад явуцгаад яг хүүхдүүд. За, бүнжээгч маань болохоор төрийн дээд алтан гац одон Чингисийн одон бас гавшгаач те 5 жилийн. Тэгээд авраг малчин. Энэ нь даврын мэлчин болов та. Уу гад онгоо болсон юм баха. 90 он баха. 90 онд. За манай Уртогийн мэлчин Бадмар хотын 1000 гэдэг. За би одоо мал аж ахуйн салбар дээр 20 гаруй жил ажиллаж байгаа. Ингээ аав ээжийнхээ ажил мэргэжлийг өглөөд энэ мал аж ахуйн салбарт нэлээд төвлөлттэй ажиллая гэж бодож байгаа. Тэр дагуулж ажиллаж байгаа. Үнчигч манай ахын. Аа тий. 7 дахь нь. Тий, 7 дахь хүүхэд нь. Тэгээд манайх одоо 5 хүүхэдтэй. Тэгээд хүүхдүүд маань бүгд ихтэй сургууль сурч байгаа. Зарим 10 жилээ сургуульд сурч байгаа. Би өөрөө болохтой зэрэг одоо манайх хүмүүсээр аймгийн авраг малчин. 2015 онд аймгийн авраг малчин болсон. Аймгийн сумын иргэдийн хуралд нэр дэвшээд ажиллаж байгаа. Бид нар одоо угаас ээж аавынхаа одоо малч ухааныг өглөж аваад одоо тэрнийхэн дагуу маш их сонирхолтой одоо өдөр зэрэгтэй ингээд ажиллаад явж байгаа. Тэгээ энэ аав ээжийн дурс хамгийн хүндэх нандин дурсамжтай сайхан зүйл байдаг. Аа маань 1990 онд улсын авраг малчин болоод тэгээ энэ нөхцөл байдалд надад их нүдэн тодхон их сонирхон сайхан байсан учраас л одоо энэ малч ухааныг өнөө хүртэл одоо сэтгэл сэтгэлээсээ зүтгэж яваа. Ээж маань одоо өглөө эрт босож бид нарт маш их ажлыг даад сургадаг байсан. Маш их хөдөлмөрч, маш их олон хоноос маш олон хураг авч тэгээд одоо хотон дотор бол ер нь дуу хуурын аялал хотон дотор бас нэг сонсдог байсан. Одоо хурган галсан хоног тэр дурнал одоо тойглол ахгуулчдаг. Тэгээд ерөөсөө 60 гартлаар л мал аж ахуйн тал дээр маш их зүтгэлтэй ажиллаж байгаа. Тэний дагуу л явж байгаа. За, дараагийн хүмүүс маань өөрийгөө танилцуулаарай. За, би Уртын баргадын Педро Огто шинэ хүүхэд. Би 4 хүүхэд төрүүлж сүссэн. 2 том охин маань оюутан, 2 бага хүүхэд маань судтан сургууль сурдаг. За, би 2013 онд аймгийн сайн малчин болсон. За, эмээ танд энэ өдрийн мэнд хүргэе. Үзэгч олондоо өөрийгөө танилцуулаач. Баярлалаа. За, би 7 хүүхэд төрүүлж сүссэн. Таалах хүчгүй дарилгалцсан байсан да баг. Одоо тэгэлд утгаахын тохоо. Гүтө малтар байдаг. За, нэр алдар хэм бэлэгч? Хүмбэнцага. Аавынхаа нэр нь бүтэн. Цэмбэл. Цэмбэлийн Хүмбэнцага. За. Хүүхдүүд найл аль салбарт ажиллаж байгаа вэ? Аа, 3 нутад байна. Гүтө малтар нэг л хүүхэд байна. Хүүхэд. Тэгэл уст нь сум байт юм уу? Хүнсгүүдэд ажихын тэргүүний ажилтан. Хэдэн онд авсан блээд? Нотно. 2018 онд. Явж Улаанбаатар хотод оролцож байгаа юм байна. За. За, танд энэ өдрийн мэндийг хүргэе өөрөө хэлцээрэй. За, баярлалаа. Намайг Сүмхүүгийн Ангелавч гэдэг. Би боловсролын байгууллагат 30 гаруй жил ажилласан. 5 хүүхэд өсгөж төрүүлсэн. Боловсролын байгууллагат ажиллаж байхдаа боловсролын тэргүүний ажилтан багшийн гавья, хөдөлмөрийн гүндит медаль, тэгэл бусд одоо медалуудаар шагнагдаж одоо нэлээд гайху ажилтан илгээж одоо явсан доо. Тэгээд 5 хүүхэд төрүүлж өсгөсөн. 3 банд 2 охинтой айлын дархан бэр. Манай хүүхдүүд болохоор бүгдээрээ тавуулаа дээд сургууль төгссөн. 2 нь одоо зам ангид инженер хийж байна. 1 банд минь 2 дахь банд минь одоо улсын авраг инженер болсон. Тэгээд бос хүүхдүүд байна. Нэг баг охин нь одоо Америкт сурч амьдарч байна да. За, хэч мэн өөрөө танилцуулъя. За, намайг Цэмбэл хүүхдэд Олжин гэдэг. Би одоо 74 оноос хойш төр цэгэр гаан байгууллагад
бичиж үчиг гэрээг эрхлэж 10-аар ажиллаж байсан. Дөрөв хүүхдтэй байсан. 3-2 нь одоо бурхны оронд явсан. Том охин маань Улаанбаатар хотод юм хувийн компанид ерөнхий нэгтлэн, баггүй маань хуулийн дээд сургуульд өссөн, хуваарийн хөтөлмөр эрхэлдэг. За та энэ өдөр минь та өөрийгөө танилцуулахгүй юу? За баярлалаа. Би Цэмбэл Октой сууд гэдэг ахт юу 8 улаа. Хамгийн отхон би одоо 62 та. Дөрөв хүүхдтэй, миний дөрөв хүүхдтэй хамгийн том нь тэр шинэхүү. Дараачи охин бас дөрөв хүүхдтэй, арай л их ядан хамж амжааг байгаа. Тэгээ одоо хүүтэйгаа, ганц хүүтэй тэр үнтэйгаа малаа малтгаа. За надыг Лагчэнина гэдэг 5 хүүхдтэй. Худалдааны байгууллагад 30 гэдэн жил ажилласан. Одоо мөн худалдааныхаа байгууллага төвөрийн одоо худалдаа эрхэлж байна. За гавьяа шагналт гэвэл одоо О медалууд худалдааны тэргүүний ажилтан цол тэмдэгэ шагналтж байсаа. Хэдэн хүүхэд төрүүлсэн блэ? 5 хүүхэдтэй.
Одонтой яш нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар нь халуун дулаа яриа өрнсөн их сайхан болж байна. Ингээд мөнх цэнхэр тэнгэрэ бэлэгцэн цэнхэр сарнаатай ширээн дээр хөрөлцөөрсөн байна. За сайн байна уу та энэ өдрийн минь өөрийгөө танилцуулна уу? Намайг Цэвгэж хулгана гэдэг. Одоо аж сайхан нутагтаа 74 жил амьдарчин. 9 хүүхэд гаргасан, 7 сайхан хүүхэдтэй, бүгд их сургууль төгссөн, бүгдээр ажилтай. Өөрөө бол энэ соёлын байгууллагад номын санчаар 30 жил ажиллаад итгүүртэй гарсан. Одоо өр хүүхдтэйгээ амар амгалан сайхан ажилтэрж байна. Ажилтнаа. За тэгээд Алтан гад судан хөлөө. Алтан гад судан 2018 онд авсан хөлөөрийн хүндэт медалийг 2015 онд авсан. Соёлын тэргийн ажилтан 86 онд авсан. Соёлын байгууллагад ингэж тасалцгүй 30 жил ажилласан. За танд энэ өдөр минь Аа өөрөө танилцуулна уу? Хорлсрынгийн Нанди маг 66 настай. 6 хүүхэд төрүүлж өсгсөн. Бүгдөө улсынхаа бүтээн байгуулалтанд оролцоод явж байгаа. Бүгд айл болсон. Би ганц зээтэйгээ амьдардаг. Ачцаа хэд хүрсэн бэ одоо? Ачцаа 15. За танд энэ өдөр минь хүргэе. Онавайг дашгтай лавг гэдэг. Би одоо 80 настай. 939 онд төрсөн. 12 хүүхэдтэй. 12 хүүхэдээс одоо энэ ачцаа нийлээ 80 гарч байна. 80 гарч байна. Өнөр өтгөн. Өнөр өтгөн. Тийм хүн байна. За. Ингэр дээрх медаль одоосаа та онцгой. Одоо нэг зүйл медаль. Дүндэт медаль юм ли байдгийг надад. Эхний нэг хоёр бараа. За, ардын хусгалын медаль одоо тий. За, эмээ маань нас өдр гэд хурж байгаа үлээ. 86. За, өөрийгөө танилцуулаараа үзэгч олно доо. За. Биш хэлээр нэг хэллэгээр муухайд байгаа мөн үү? За. Харуул наснаас амар малдаад одоо 80 хэд хүрлээ. 5 хүүхэдтэй, 2 охин, 3 бандтай. Дархан бэ. Тий. Тэгээд дунд хүү энэ жил аймгийн аврах малчин бол. Ах дүү хоёр нь энэ жил одоо сумын сайн малчин болсон. Охин маань одоо хөх шүүхтэн банди охин тусгай гаргаад одоо арай малан 1000 хөргөж амжаагүй ч байна. Таны нэр алдар хэм бэ юм бэ? Дашиху. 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 Айл хэд охин бэ? Би ята тавтхан. Тавтхан. Сайн байна уу та? Таны өдөр мэн. За, үзэгч олон доо өөрөө танилцуулаарай. За, би одоо нас 61 хүрч байна. Цэргийн байгууллагад ажиллаж байгаад тэгээд тэндээсээ дэлгүрт гараад одоо малчнаар ажиллаж байгаа. 7 хүүхэдтэй. Хүн байна. 7 хүүхэд нь аль аль салбарт ажиллаж байгаа? 7 хүүхэд нь одоо 2 нь малчин, тэгээд 4 нь юу та? Цэргийн байгууллагад ажиллаж байгаа. Ажил үргэлж үстгэл явж байна да. Таагч лам хүүгдэг. Харуул наснаас ал малдаар мал маллаад одоо 40 хэдэн жил мал маллж байна. 7 хүүхэдтэй. 7 хүүхэд маань 3 нь малдаар байна. 3 банд 4 охинтой. Мал малсан. 3 хүүхэд маань мал малж байгаа. Бус төрийн алба агш байгаа. Тэгээд малдара одоо хүртэл ингээл тэгээл машигаал улаагаал ингээл малаа маллаа ингээл явж ил байна. Тэгээд миний гавьяа шавл. Манай гавьяа шавл одоо ингээл 1-р 2-р одон тэгээл энэ юуны одон шингэсэн одон тэгээл хүндэт медальтай тэгээл тэгээл тиймэрхүү медальтай байна да. Хич өөрөө хэлцүүлээрэ. Намаг алцсангийн жаргал гэдэг мал аж ахуй дээр ажиллаж байгаа. Тэгэл яаж энэ тэгэд 5 хүүхэд 6 хүүхэдтэй. Нэг нь Улаанбаатар хотод, нэг нь Хилийн цэрэгт. 4 нь малдар мал аж ахуй дээр ажиллаж байгаа. Та мал аж ахуй салбарт хэдэн жил ажилласан бэ? Би мал аж ахуй дээр 77 оноос хойш ажилласан да. Нэгдэл гэж байна. Нэгдэл байх та. Нэгдлийн гишүүн хэдэн настай болж байна та? Нэгдлийн гишүүн болох та би 23 настай ярьж орчихсон. Заагч маань өөрөө танилцуулаарай. Намайг Хонгорын Батэрдэн гэдэг. Би 80 онд мал аж ахуй өвдөрлөл дээр илгээлт хийснээр гарч ирсэн. Аа ээжийнхээ туршлагаар малчин 6 хүүхэдтэй 4 банд 2 охинтой.
дөрөв хүүхэд малач хувь үйлдвэрээр ажиллаж байгаа. Хоёр нь улсын байгууллагат. Хэдэн хүү хэдэн охин төрөлд хэдэн лээ? Хоёр охин дөрөв бандтай. За аль баргийн хүн блэ та? Бадрал. Бадрал үү? Манай ээж. За ээж. Ээж хэдэн охин блэ? Нэгт. Том. Ууга охин ах. Ууга охин. Ааа. За за. Нэг дөрөв. Аймагтар үү? Ааа. За. Дөрөв, гурван бай. Дүүтэй. Хэрэгтэй. За баярлалаа. За сайн байцгаана уу. Аж нутгийнхаа хөгжил цэцгэлтийн төлөө ажиллаж амьдарч явсан азаар бүрлүүд болон алдарт ээжүүдтэй мөн Алтай нутгийнхаа нийт бүсгүйчүүд эмгтээчүүдтэй олон улсын эмгтээчүүдийн эрхийг хамгаалах өдөр Мартин амны гал олон мэндийг Алтай сумын эмгтээчүүдийн зөвлөлөөс болон хувиасаа дэвшүүлэн та бүхэндээ эрүүл инг сарвуул сайхан энэ хорогийн хамгийн сайн сайхныг хүсэн ерөөё. Нийгмийн ухааны багшаар ажилладаг 2014 оноос хойш Алтай сумынхаа эмгтээчүүдийн зөвлөлийн даргаар сонгогдсон ажиллаад тэгээд баг байгууллагынхаа одоо хариуцсан ажилтг 7 төгөлөгчтэйгээр үйл ажиллагаагаа тасралтгүй явуулдаг байгаа. Манай эмгтээчүүдийн зөвлөл маань 2 жил тутам нэг удаа зөвлөгөөнөө зохион байгуулж эмгтээчүүд бидний тулгамдж байгаа асуудал цаашдаа ач хэрэгжүүлэх арга хэмжээ ололт амжилттай сайхан хилэлцэн ярилцдаг ийм уламжлалтай. Мөн зөвлөгөөнөөсөө уриалга гарган уриалгаа биелүүлэхийн төлөө шамдан ажилладаг ийм дайчин эрхэмсэг сайхан эмгтээчүүд байгаа. Ингээ би өөрөө иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч, тэргүүлэгч. Тэгээд манай иргэдийн төлөөлөгчдийн хурлд маань 6 эмгтээ төлөөлөгч, аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 1 эмгтээ төлөөлөгч. Ингээ 6 эмгтээ, 7 эмгтээ маань нийлээд одоо манлайлагч эмгтээчүүдийн хатуу ухаан гэдэг клубыг байгуулад хатуу ухааны үйл ажиллагаа маань өнгөрсөн 2018 оны 6 сарын 1-ээс албан ёсоор үйл ажиллагаагаа эхлээд нийт одоо багш охтуудаас ахуулаад өндөр насны буурлууд хүртэлээр ингээд эмгтээчүүдийнхээ асуудлыг одоо хүндсэн олон сайхан ажлыг зохион байгуулсан байгаа. Та бүхэн минь буянтай буурлуудынхаа буйны гэдэг сайхан жаргаж яваарай гэдэг эрөлийг өргөн төвшүүлж байна. Баярлалаа. Ингээд та бүхэндээ галын төлөө бэлэгдсэн улаан сар натаа 5 дугаар ширээнийхээ ээжүүд таа уулзъя. Сайн байна уу? Танд энэ өдрийн мэнд хүргэе. За, эмээ та өөрийгөө танилцуулаараа өгч чадна даа. За, одоо юу гэж хэлэх юм бэ? За, та хэний хэм блэ? Дулмын гад. За, хэдэн хүүхэд төрүүлж өсгсөн блэ эмээ? 5 хүүхэдтэй. 3 нь малдаар байд юм уу? Нэг нь цэцэрлэгт ажилт юм уу? Нэг нь отод байд юм уу? За. Та аль багийн нут аль нутгийн хүн блэ? Аль Алтай сумын. Алтай сумын Бадрал Варгадын Кок. Мм. 5 хүүхэд төрүүлсэн. 5 хүүхэд төрүүлсэн. Хэдэн настай мал дээр гарч ирсэн блэ? 7 настай л мал дээр гарсан. Одоо 87 хүрч байна уу? За 80 жил мал дээр мал ажихын салбарт ажилладаг. Тэгээд байж байгаа. Үнтэй боорол манайхан тийм ээ. Тийм. Тэгээд байж байгаа Кок. За мэ. Дараагийнхад нийлүүлцгээе. За, та үзэгч олон доороо гад нийлүүлээрэ. За, цогцлорон ирсэн ахトゥу төрөл төрөс төмөн олон доо би өнөөдөр их баярлж байна. Сайхан байна. Гоё байна. Нэр алдраа хэлээрэй бэ. Дамдын сүрэнгийн тавжуу гэдэг ком би. А, тавжуугч мэн айлын хэддэг хүүхдүү лээ. Айлын 2 дахь хүүхдээ 15 улаан төрсөн. Хэдэн хүүхэд төрүүлж өсгөлөө? Өөрөө 6-аг төрүүлж өсгсөн. Малчин. Батрал Варгадын малчин. За, мал аж ахуйн салбарт хэдэн жил ажилласан бэлээ та? Өө, насаар ажилласан хүм 10 настайгаас хойш мал харьвсан. Нас өдөр одоо хүртэл явж байна. За, 77. Та өөрийн үзэгч чадлаа танилцуулаарай. За, телевизрийн хамт олонд их баярлж байна. Их өндөр сэтгэлтэй байна. Ингээд миний би 65 онд айл болсон. Манайх нэр алдар хэмээн дошийн дурд намжил. Хэдэн хүүхэд төрүүлж өсгөлөө та?
12 хүүхэд төрүүлж өсгөсөө. А 9 хүүхэд 9 эрэгтэй хүүхэд дараа нь гарсан. Ингээд 9 байна. 7 байна дараа нь гарсан. Ингээд 9 эрэгтэй хүүхэдтэй 3 эмэгтэй хүүхэдтэй. Тэгээд энэ хүүхдүүдийн ач үйнийг одоо сайхан авч хүүхдүүд нь санаа сэтгэлийг сайхан өндөрт яаж өргөж тий өргөж дээд дунд мэрэгжилтэй цөмөр хуваа харагдсан. Тэгээд би отхон хүүгээ гах хүүхдээ хараа төвдөө өгөө. Уул нь манай гөгшин баригад тоо өгч аагд магд гэж яаж гэсэн. Одоо тэгээд тэтгүүртээ гараад олон жил болж байна. За миний хажуу цацаг ихтэйгаа энэ өдрийн мэд хүргээ таа. За намайг дашлгийн тогтсон гэдгээ. Нас өдр 70 хүрч байна хүүхдүүд юм. Хэдэн хүүхэд? 7 хүүхэд төрүүлсэн. 5 банд 2 охинтай дараалан 3 хүүхэд төрүүлсэн. Айлын дархан бэр. За тэгээд мал аж ахуй үйлдвэрлэлд 20 хэдэн жил ажилласан. Соёл мэдээллийн төв дунд сургуульд тоогооч үйлчлэгч. Мөн 10 хэдэн жил ажилласан. Ингээд нэгдэл нийгэмдээ олон жил мал за залуу нас савлан малдар явуулсан. Тэгээ малдар явж малхын зэрэгцээ урлаг уран сайхнараа сайн дур уран сайхан ч гэдэг байлаа миний залуу үед. Тэргээрээ явж осод өдөг гүртэл дуугаа дуулаад хөөгтүүдээ өсгөж уужуулаад хөөгтүүд минь сэтгэл санаа амар амгалан сайхан байлгадаг оо миний таван хүү. За таны хоёр охинтай соёлын дэргүүний ажилтан хэдэн онд авсан бэлээ та? Соёлын дэргүүний ажилтан миний дөө чинь 2014 онд авсан. Соёлын гавья. Соёлын гавья гэдэг тэгэл хэрнээс урууга 2010 маруудыг засаж ил авсан. Мала малхыгаа ажгаар соёлын дэргүүний ажилтан болтлоо таас уран сайхан үлдчихсэн. Өө тэгсэн миний дөө уран сайхнаар одоо ч гэсэн явж ил байгаа. Энэ бол таны хобби. Тэ. Тундас чинь таны авьяасыг үүсэн хүүхэд тэр олон байна. Хамгийн отгонмол миний авьяасыг үүсэн. Гэхдээ манай хүүхдүүд бүгд дуулна. Миний авьяач их дуучин хүн байсан гэж манай өгчүүл ярьдаг юм. Гэхдээ ийм айл байгаа маа миний дээ. Тэгэл би энэ Вадарлогийн эмгтэжүүдийн зөвлөлийн дарга гэдэг одоо нэг юм байдгүй байсан. Одоо ч гэсэн тэргээр байгаа. Их чинь 96 оноос хойш 20 жил тэр ажиллаа хийгээд хүүхнүүдээ одоо одоо яанч гэхиндээ удирдах гинэ удирдах гинэ удирдах гинэ одоо ингээл март юу болно одоо март 8 болохдоор ч манай хүүхнүүд ирж энд бүжиглэн таамцлан тэрнийгээ зохион байгуулан дундаасаа нийлнэ нийлэг гэдэг юм болоод тэгж байгаа гард нь бүжиг тоглоом болоод тэгж удирдах гинэ гэдэг тийм миний тэр идэвх зүтгэлийг үнэлээд энэ Монголын битэчүүд 21 дуурсгын дэмдэггүй Энэ захад байгаа. Тэмх гэж байгаа. Тийм ээ. Эдгээр шагнагдсан. Би тэгээ миний авсан гоё шагналлуулал нэг тийм дээ. Тэгээд насаараа малж ирсэн ч гэсэн тэгээ яваад миний гоё зүтгэлийг хүндэж над Монгол улсын соёлын төргөний ажилтан гэсэн цол тэмдэг өгсөн нам цэцэг. Тэр төрдөг баярлаж явдаг юм аа гэж. Аа баярлаа. За. За манай энэ маань ихч туу гуруу. Ээж аа. Аптэй ээж оролцож байгаа. За хамгийн том. Би хамгийн том ихч. За та удагч олонд өөрийгөө танилцуулаарай. Аа намайг Орсогийн Цолмөн гэдэг. Би дөрвөн дүү. Гурван дүүтэй ээж аваасаа дөрүүлээ. Энэ хоёр эмэгтэй дүүний нэг байна. Нэг эрэгтэй дүүтэй ингээд дөрүүлээ. Би өөрөө дөрвөн хүү төрүүлж өсгсөн. Хамгийн том хүү маань одоо 304 дэхээр ингээд ажилтан. Дараагийнх нь оюутан одоо төгсөөд ирж байгаа. Нэг хүү маань малчин. Хамгийн баг нь багс. Ийм дөрвөн хүүтэй. Бадралаг юм. Тийм, бадралаг юм. За би өөрөө бодвол 16-атаагаас эхэлж малсан. Тэгээ одоо хамтдаа 96 онд гэрлээ. Одоо хүртэл мал. Хэдэн он мянга төлсөн байсан бэ? 2004 онд мянга төлсөн байсан. За дүүгээ төлцөө дараа. Дүү мань өөрөө төлцөө дараа. За намайг Асаага яг гэдэг. Би дөрөнг хүүхд төрүүлж өсгсөн. Би 8 төгсөл сургууль юу яасан? Мал аж ахуй эрхэлж байсан тий. Тэгэл одоо байж энэ да. За дөрөнг хүүхд нь сурагч уу? Дөрөнг хүүхдээ 3 сурагч, нэг нь хажуудаа гэртээ байж байгаа. За та гуру ихчдүү гуру гуруулаа 1000 төлчихө. Тэ? Аа. Хэдэн он 1000 төлчихсэн байсан бэ та? Энэ жил 2
Буян болгсон хайрын дээд шүтээ минь би хүмүүний дээд ээжтэй хүн сүүшг сайхан сэтгэлийн угаасаа сэтгэл хөдлөн баярлаж халуун дулаан яриа өргөлсөн одон тээш нэвтрүүлгийн маань хоймор залгарсан аж нутгийн ажилсаг сайхан ээжүүдтэй аз жаргал эрүүлийн хийн дээдийг хүсэн өрөөж энэ удаагийнхаа дугаарыг өндөрлөё.